2017 оны 8 сарын 26-ны өглөөний 10:30 минутад гээд цагаараа автоны 86 байрны явгууны зам дээр машина тавцсан байгаа байтал явахгүй гээд хийсэн байсан хаалтыг нэг бүрэд нугалж тахилж жоод ингээд гараа зогссон байна. Энэ зингэрнгийн Toyota Prius марк автомашин байна. 80-70 байцээ. За хажуу талх нь бол одоо баг 3 удаагаа ингээд үйлдэлээр таарч байна. Энэ Toyota Prius марк автомашин 50-20 уу байгаа гэд 3 удаагаа ингээд таарч байна л да. Ингэмэргүй байна л да. Гэт явууны зам дээр ингээд тавиад байна аа.